Би нөгөө лабубу авсан чинь нөгөө бичлэгээ хийсэн шүү дээ. Тэгэхээр чинь би газруулсан. Тэгээд ингээд аймар ингээд лабубу тийм их харуулаагүй за юу. Тэгээд би лабубу харуулъя. Стикер нь гарч ирсэн байгаа. Хамгийн хөөрхөн сэн шүү дээ нараа. 1 2 3 4 5 6 7 8 9. Тэгээд дахиад би лабубу авна. Тэгээ миний хуучин лабубу хөл нарай нүд нүдэн зүгээр зурчихсан. Миний анхных би мэдэхгүй л ямар за энэ хоёрын ялгаа. Хүлэх лабубу, ориг лабубу хоёр. Ялгаа. За би ялгааг нь хэлж өгье. Жижиг томоороо ялгаатай байна. Нүд нь ялгаатай юм байна. Тэгээд ийм хувцас талиг ялгаатай юм байна. Тэгээд зүгээр ийм юу нагаад энэ бол Port Mart гэсэн. Тэгээд ингэв энд ийм юутай тэнгүүд бас энэ дээр Port Mart гэсэн тэнгүүд энэ дээр нь юу ч авахгүй. Тийм бас ийм тэгээд энэ хувцсан тайлжуул энэ бол ингэхгүй хувцсан тайлжуулахгүй. Хөл нь жоохон л тэгэхдээ толгой нь ингээд гарын тэдгийн стикер гарч ирсэн. Надад нөгөө миний солонгын стикер гарч ирсэн. За bye.